Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 6 зүг студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. Энэ удаагийн хэлэлцүүлгээр хүндх сэдвийг танилцуулъя. За хүн амын ус хангамжийн салбарын бодлого зохицуулалт, эрхзүйн орчин, за тулгамдсан асуудлууд, гарц шийдлийн талаар холбогдох төлөөллүүдийн байр суурийг хүргэх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдын төлөөллийг танилцуулъя. За хот суурны ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн дарга бат суур. За хот суурны ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн нарийн бичгийн дарга, тусгай зөвшөөрлийн албаны дарга наран туяа. За мөн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан доктор болормоо. За мөн Монголын мянганы сорилтын сангийн их үүсвэрийн төсөл хариуцсан захирал Батсүх. За шинжилгээ ухааны академийн химийн технологийн хүрээлэнгийн лабораторийн эрхлэгч доктор Амар санаа. За мөн хот суурны ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн ажлын алба, шинжилгээ ухааны академийн холбогдох хүрээлэн, за мөн аж ахуйн нэгж хэрэглэгчид, за эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцож байна. За хэлэлцүүлгийн эхэнд үзэгч та бүхэнд ер нь хүн амын ус хангамжийн салбартай холбогдох хууль эрх зүй, бодлого зохицуулалттай холбогдох зарим мэдээллийг бичлэгээр хүргэе. За дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжлэх болно. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Хүн амын ус хангамжийн бодлого, хууль эрх зүйн зохицуулалтын талаар мэдээлэл. 2015 он Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 70 дугаар чуулган болж тогтвортой хөгжлийн зорилтуудыг баталсан. Тухайн баримт бичгийг 2016 оны 1-р сараас дэлхийн нийтээр хэрэгжүүлж эхэлсэн юм. 2016 оны 2 дугаар сар Улсын хурал Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 баримт бичгийг батлан гаргасан. Тогтвортой хөгжлийн зорилтын баримт бичиг тусгагдсан заалтуудаас бүх нийтийг баталгаад унтны ус, шаардлага хангасан ариун цэврийн байгууламжтай байх боломжоор хангах, ус, ариун цэврийн тогтвортой менежменттэй болох, 2030 он гэхэд боломжийн үнээр баталгаад унтны усаар бүх нийтээрээ эрэгтэйгш хангагдсан байх, 2030 он гэхэд ил задгай бие засах байдлыг тассан зогсоох, баталгаад унтны усаар хангагдсан хүн амын эзлэх тоог 90% хүргэж, хүн амын 60%-ийг сайжруулсан ариун цэврийн байгууламжтай болгох. 2010 он Улсын хурал хот суурны ус хангамж ариутгал татваргын ашиглалтын тухай хуулийг баталсан юм. Тухайн хуулиар хот суурин газарт амьдарч байгаа хүн амын ус хангамжийн харилцааг наривчлан зохицуулсан байна. Мөн зарим харилцааг нь аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль, эрүүл ахуйн тухай, ус бохирдуулсны төлбөрийн тухай, захиргааны ерөнхий хууль болон зөрчлийн тухай хуулиар зохицуулж байгаа юм. Хот суурны ус хангамж ариутгал татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөлийн мэдээлэлээс үзэх юм бол 2019 оны эхний улирлын байдлаар тусгай зөвшөөрөл эзэмшигч 195 байгууллага ажилладаг. Тухайн байгууллагуудын 50 нь ус олборлон дамжуулдаг. 87 нь ус түгээдэг байна. Харин 2019 оны эхний улирлын байдлаар 600 мянга гаруй хэрэглэгч байна. Үүнээс 24,370 гаруй нь аж ахуйн нэгж байгууллага, 30,100 гаруй нь орон сууцны айл өрх, 280 мянга гаруй нь зөөврийн ус хэрэглэгч байгаа юм. Монгол улсын хүн амын унтны усны аюулгүй байдал, цэвэрлэх байгууламжийн үйлчлэгээний асуудлаар Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хорооны тусгай илтгэгчийн гаргасан тайл нь дүгнэлт зөвлөмжөөс. Монгол улс унтны ус ариун цэврийн байгууламжийн үйлчилгээг бүх иргэддээ хүргэх хүчин чармаалтан үргэлжлүүлэн хэрэгжүүлэхдээ хүний эрхийг дээдлэх, үндэсний хэмжээнд ус хангамж, ариутгах татваргын үйлчилгээ авах хүний эрхийг хангах зүйл заалтыг хуульд тусгах, төр, хувийн хэвшлийн үйлчилгээ үзүүлэгч этгээдүүдтэй холбогдох гомдол маргааныг хянах, барагдуулах, үйлчилгээний чанарт нь хяналт тавих, хариуцлага тооцох механизмыг бүрдүүлэх, орон сууц болон гэр хорооллын ус хангамж, ариун цэврийн үйлчилгээний тасралтгүй байдал, усны үн тариф зэрэг үйлчилгээний ялгааг арилгахад анхаарах, хот хөдөөгийн тэгш бус ялгааг арилгах чиглэлд анхаарч, хөдөөгийн өрхийн ус хангамж, ариун цэврийн үйлчилгээг сайжруулах, эдийн засгийн үйл ажиллагаатай холбоотой усны хэрэглээнээс илүү унд ахуйн хэрэглээнд илүү ач холбогдол өгөх, ундны усны чанарыг шинжлэхийн тулд дээжийн тоог нэмэгдүүлэх, усны чанарын хяналтыг олон улсын түвшинд хүргэх, ундны усны чанартай холбоотой мэдээллийг хэрэглэгчдэд ойлгомжтой тодорхой байдлаар хүргэх механизмыг бий болгох.
За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг студид үргэлжилж байна. Одоо оролцогчдын холбогдох төлөөллүүдийн байр суурийг сонсъё. Тэгэхээр манай улсын хувьд ер нь хүн амын ус хангамжийн салбарын бодлого зохицуулалттай холбогдох эрхзүйн орчин бүрэн бүрдэж чадсан уу? Аль эсвэл одоо доктортой хөгжлийн холбогдох зорилтыг хангахын тулд бодлогын хувьд эргэж авч үзэх ёстой эрхзүйн орчноо боловсронгуй болох шаардлагатай асуудлууд байна уу? За Батсуур дараагаас эхлэе. За ингээд манай Хотс орны ус хангамж ариутгах татваргаа ашиглалтын тухай хууль бид одоо хэрэгжүүлээд за манай зохицуулах зөвлөлийн одоо энэ хуулиар байгуулагдсан байгууллага 7 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгэхээр манай хууль хэрэгжсэн цагаас хойш бас олон асуудал үүсч зарим зүйл заалтыг шинчлэх за мөн зарим зохицуулалтын шин чанартай өөрчлөлтүүдийг хийх шаардлага бол бидэнд тулгарч байгаа. За манай зохицуулах зөвлөл бол тохируулагч байгууллага өөрөөр хэлбэл тохируулагч агентлаг за мөн нэг талаасаа нөгөө талаасаа бол хэрэглэгчийн төлөө байгууллага. Тийм учраас тусгай зөвшөөрөл эзэмшигчдийнхээ хүрээнд бид бас одоо мэрэгжлийн дүгнэлтүүдийг гаргах за мөн албан шаардлага хөргүүлэх за мөн одоо хяналтын үйл ажиллагааг бас боловсронгуй болгох ийм шаардлагууд бидэнд тулгарч байгаа. Тийм учраас бид бас өнгөрсөн 18 оноос эхлээд барилга хот байгуулалтын яам бид хамтраад хуулийн төсөл өөрчлөх, шинчлэх, боловсруулад явж байгаа. Гэхдээ энэ маань бас жаахан удаашралтай байна. Зүгээр энэ мянганы сорилтын сангийн гэрээ байгуулагдсан учраас бидэнд бас энэ Улаанбаатар хотын улсуугийн удирдах газарт энэ төсөл маань голчлон хэрэгжинэ, бослогоо тусламжаар хэрэгжих төсөл. Тэгэхээр энд бид бас хамтарч ажиллах зарим одоо зохицуултуудыг хийх, хяналт тавих, дүгнэлтүүдийг гаргах, албан шаардлагуудыг хөргүүлэх энэ олон асуудлууд тулгарч байгаа. За түүнээс гадна өдөө орон нутгуудад цэвэрлэх байгууламжууд нэлээд олноор баригдаж байна. Энэ онд одоо дөнгөж баригдаж эхлээд явж байгаа одоо 10-аад аймагт шинээр баригдаж байгаа. Үүнтэй холбогдуулаад энэ цэвэрлэх байгууламжийн ашиглалт за түүнийг одоо мэрэгжлийн баг одоо ажил үйлчилгээг чанартай явуулах усыг одоо бас чанарын өндөр түвшинд цэвэршүүлэх ийм шаардлагууд бидэнд бодитоор тулгарч байгаа. Тэгээд бид бас ойрын үед засгийн газартай тохиролцож зарим одоо хуулийн зүйл заалтыг өөрчлөх за мөн одоо энэ хууль эрх зүйн орчноо боловсронгуй болгох ийм шаардлага бол бидэнд бодитоор тулгарч байна. Тухайлбал ер нь одоо ус хангамжийн салбарын одоо тусгай зөвшөөрөл эзэмшигчдэд тавьдаг шаардлага босхийг бас авч үзэх гэдэг юм уу? Цаашид бас хуулийн бодлогын хүрээнд зайлшгүй одоо өөрчлөлт оруулах шаардлага үүсэж байна уу? Энэ талаас за Нарант дараагаас. За Хотс орны ус хангамж ариутгах татварын ашиглалтын тухай хуулиар олгогдсон бүрэн эрх байгаа. За зөвлөл бол тусгай зөвшөөрлийн нөхцөл шаардлагыг тогтоох энэ хүрээндээ бол ус хангамж хүн амыг одоо ус хангамж ариутгах татварын үйлчилгээгээр хангаж байгаа нийт байгууллагуудад тодорхой шаардлагуудыг тавьж ажилдаг байгаа. За сүүлийн жилүүдэд бол одоо сая Батсуур дарга хэллээ цэвэрлэх байгууламж одоо шинээр барих энэ асуудлууд бол биднэрт тулгамдж байна. За ялангуяа одоо аймгийн төвөөс гадна сум суурин газруудын одоо бохор усыг татан зайлуулах цэвэрлэх байгууламж одоо шинээр барих ийм асуудлууд бол байгаа. За тэгэхээр зэрэг одоо энэ эдгээр одоо сумдуудад ус хангамж ариутгах татварын үйлчилгээг одоо эрхэлж байгаа энэ байгууллагууд ямархуу одоо шаардлагыг биелүүлсэн байх ёстой. Энэ иргэдэд одоо үйлчилгээ үзүүлэхийн тулд одоо тэдгээр одоо ажиллах хүчний ямар шаардлага байгаа юм машин тоног төхөөрөмж гэх мэтлэн энэ шаардлагуудыг одоо бид нар бас энэ хэрэгцээтэй нь уялдуулж одоо нөхцөл шаардлага одоо тогтоох юм асуудал байгаа. Ер нь одоо манай улсын хувьд энэ доктортой хөгжлийн бодлогод тусгагдсан зорилтондоо хүрэх боломж байна уу? За ер нь боломж бол бас жаахан хязгаарлагдмал байгаа. Ялангуяа одоо нөгөө инженерийн шугам сүлжээтэй одоо өөрөөр хэлбэл нойлоор бүх сум суурин газруудыг нүүдэлчин энэ онцлогоос шалтгаалаад бол хангана гэж огт байхгүй шүү дээ. Тийм учраас бас одоо энэ
нөхцөл шаардлагаанд тохируулаад бид ямар арга механизмаар энэ хөрсөө бохирдуулахгүй за мөн одоо шаардлагын төвшөнд нойлтой болох вэ гэдгийг одоо санаачлах ялангуяа одоо зөөврийнч гэдэг юм уу аль эсвэл одоо тодорхойлгоотой тэгээд одоо түүнийг зөөврийн машинаар цэвэрлэх байгууламж руу нийлүүлэх гэх мэтчлэн ер нь хөрсний бохирдлоос шалтгаалаад унтны усны одоо чанар бол бохирдол нэлээд өндөр түвшинд байгаа. Үүнийг манай холбогдох хүмүүс бас ярих бах. Тийм учраас бид бол энэ доктортой хөгжлийн зорилтыг хангахын тулд ихээхэн хөрөнгө оруулалт шаардлагатай байна. Энэ олон сум суурин газруудад бүгдэд нь одоо мэрэгжлийн сайн хэлдэг инженерийн шугам сүлжээтэй ядаж сум суурин газруудаа инженерийн шугам сүлжээтэй болох за цэвэр усаар одоо стандартын шаардлага хангасан цэвэр усаар хангах за мөн одоо бохироо татан зайлуулж цэвэрлэх байгууламжтай болох энэ шаардлага бол бидэнд бодитоор тулгарч байна. Үүнийг цаг алдалгүй өнөөдрөөс хийж хэрэгжүүлэхгүй бол энэ одоо он жилүүд маань маш хурдан урсан өнгөрч байна. Тэгэхээр одоо төвлөрсөн хөрөнгө оруулалтууд улсын төсвөөс хөрөнгө оруулалтууд шаардлагатай байна. За дээрэс нь бол одоо донор орнууд манай цэвэрлэх байгууламжид чинь ихэнх нь одоо Азийн хөгжлийн банкны урт хугацаатай зээлийн хөрөнгөөр барьж байгуулж байгаа. За мянганы сорилын корпорац маань бол бас бусалгүй тусламжийн хөрөнгө оруулалтыг хийн. Энэ талаар бас яригдах баха гэж бодож байна. За бус төлөөлөл сонсъё. Тухайлбал нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн хувьд одоо хүн амын ундны усны чанар стандартын шаардлага ямар түвшинд байна гэж үзэж байна. Шаардлага хангаж байна уу? Бодлогын хувьд бас зайлшгүй бас авч үзэх шаардлагатай асуудлууд үүсэж байна уу? За эрүүл мэндийн салбарын хувьд болохоор ундны усны чанарын асуудал дээр илүү анхаардаг. За энэтэй холбоотой судалгаа, тодорхой хяналтуудыг бол хийж байгаа. За үүний нэг хэлбэр нь гэхээр усны аюулгүй байдлын төлөвлөгөө төслийг бол 2012 онд хэрэгжүүлж ирсэн. За энэ дээр бол ус хангагч бүх байгууллагууд Улаанбаатар хот 12 онд анх орсон. Тэрнээс хойш бол 21 аймаг бүгдээр хамрагдсан байгаа. Гол зорилго нь юу вэ гэхээр ус олборлолцож байгаа их усрээс ахуулаад хэрэглэгч хүртэл ус маань өөрөө найдвартай, чанартай одоо хүн амыг унд ахуусаар хангах гэсэн зорилтын хүрээнд явж байгаа. За энэ төсөл маань нэлээд амжилттай хэрэгжээд аймаг орон сууц одоо аймаг орон нутагт хэрэгжихээс гадна дахиад сум сурингуудтай хэрэгжээд явуулж байгаа. За тэгэхээр энэ дээр бол нөгөө нэг л хэрэгжилж байгаа усны их усрээс ахуулаад хэрэглэгч гэж байгаа болохоор энэ үе шат дамжлаг болгон дээр одоо ус бохирдохгүй байх чиглэлээр одоо бүх чиглэлийн үйл ажиллагааг бол ханган нийлүүлэгч байгууллагатайгаа хамтран ажиллаж байгаа. За энэ дээр маш олон төсөл сургалтуудыг бол бас явуулж байгаа. За яг нь ер нь бол манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвс хийгдсэн судалгааны хувьд гэх юм бол усны чанарын хувьд яриад үзэх юм бол бас янз бүр л дээ. Тэгээ химийн бүтцийн хувьд, нингийн бохирдлын хувьд гэдэг аваад үзэх юм бол янз бүр байгаа. За энэ чиглэлээр хийгдсэн нэлээд олон судалгаанууд байгаа. За хууль эрх зүйн бичиг баримтын хувьд гэх юм бол хамгийн сүүлд бол бид нар 1992 онд гарсан ундны усны стандартыг 2005 онд шинжилэн батлуулаад тэрнээс хойш 3 дахь шинжилтаа буюу 2018 онд ундны усны стандартыг одоо дахин шинжилэн босруулж одоо гаргаад байгаа. Ер нь судалгаагаар бол одоо ундны усны чанар бүс нутгаараа өөр нөхцөл байдалтай байна. Тий, ер нь бол ундны усны чанарын хувьд бол бүс нутгаараа өөр байдаг. Тий. Тэгэхээр говийн ус маань илүү эрсчлэг байдаг бол хангаа ус арай цэнгэх талдаа нингийн бохирдлууд бол ерөнхийдөө хүн ам ихээр төвлөрсөн сум суурин газрууд, аймгийн төвүүд, хотод бол ер нь нингийн бохирдлууд бол гарч ирдэг. За амар санаа доктор сонсъё. Усны чанар аюулгүй байдал шаардлага хангаж байна уу? За ерөнхийдөө манай хүрээлэн дээр хэрэгжүүлсэн за боловсрол сошиалын спортын яамны захиалах одоо суур судалгааны төслийн хүрээнд бид нар 2000 одоо сүүлийн байдлаар 2015-аас 17 оны хооронд хэрэгжүүлсэн за Улаанбаатар хотын одоо ундны усаар хангадаг их усруудын усны чанарын за судалгааг явуулсан байгаа. За энэ хугацаанд бол за нийт Улаанбаатар хот маань 7 их усрээс усаар одоо хангагддаг байгаа. За эдгээр маань яг одоогийн байдлаар бол Монгол улсад мөрдөгдөж байгаа болон олон улсын за бусад дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд бусад орнуудын стандарттай харьцуулахад бол шаардлага хангаж байгаа. За ангиллын хувьд бол цэнгэгээс хэд цэнгэг гэдэг ангиллалдаа манай их усрын ус бол явж байгаа. Ер нь бол одоо бүс нутаг гэдэг юм уу хүн амын байршилтай холбоотойгоор ундны усны чанарын үзүүлэлтүүд өөр гарч байна уу? Тэгэлгүй яах вэ? За яг түрүүний Боломоо докторийн дурдсан шиг за говийн бүс, дэмон дээрээс нь зүүн бүс маань эрдэсчил өндөртэй, нэлээд атуулагтай.
За мөн тодорхой зарим нэг элементүүд сондгоор өндрөөр агуулгдсан ийм уснууд байдаг. За гарч ирсэн худгуудаас бол зарим төвөр аргаар хийсэн манай судалгаанаас бол нэлээд тийм зарим мундны усны чанарыг бол ханхааргүй худгуудын бас үзүүлэлтүүд гараад байгаа. За дээрэс нь энэ нингийн бохирдол гэж яригадаад байгаа нь бол мэдээж хот суурин нэлээд хүн ам шүгүүр хөвлөрсөн газартаа бол нингийн болоод за бусад одоо механик бохирдлууд бол ажиглагдаад байгаа. За тэгээд баруун одоо яг төвийн бүс ер нь хангаан бүс рүүгээ бол за ундны усны ерөнхийдөө ихэнх худгууд бол харьцангуй гайгүй үзүүлэлтүүд гаргаж байгаа. За гисэн хэдий ч гэсэн ер нь нийт одоо Монгол улсын хэмжээнд орон нутагт хүн ам суурьшсан суурин газруудын одоо ундны усны түгээж байгаа хангаж байгаа худгуудын одоо чанарыг бол ер нь зайлшгүй хийх нь одоо ийм шаардлага бол урган гарч байгаа. За бус төлөөлөл сонсъё. Эрдэмтэд судлаач хэрэглэгчдийн саналыг. За шууд газар зүй геологийн хүрээлэнгийн усны нөөц ус ашиглалтын салбарын усны шинжилгээний лаборатори эрхлэгч авдсан байна. За саяны асуултанд нэмэлт болгоод хариулчээ. За ер нь усны чанар бол нутаг дэвсгэрийн хэмжээнд бол өөр байдаг. Улаанбаатар хотод гэхэд бас харьцангуй өөр дүүргүүдийн газар дорх усны чанар найрлага нь. За энэ маань зөвхөн энэ шууд бохирдолтойгоо холбоотой ярьж болохгүй. Энэ бол байгаль дээрээ бүрэлдэн бий болж байгаа усныхан үндсэн найрлага одоо хурдас чулуулагтайгаа холбоотойгоор одоо хатуу устай судлууд одоо Улаанбаатар хотод бол харьцангуй бас нэлээд их бий. Одоо манай хүрээлэн дээр одоо яг одоо хэрэгжиж байгаа нэг гарант төслийн хүрээнд Улаанбаатар хотын төвийн 6 дүүргийн хэмжээнд усны чанарын газар дорх усны ялангуяа гэр хорооллын газар дорх усны чанарын судалгааг хийж байна. За энэ судалгааны дүнгээс харж үзэхэд бол байгалаасаа үндсэн найрлагандаа эрдэслэг хатуу ус ялангуяа хатуу усны судлууд бол харьцангуй одоо нийт судалгаанд хамрагдсан ус цэгийн нэг 20 орчим хувь нь байх жишээтэй. За туул холын аливаа хурдст байгаа газар дорх ус маань өөрөө цэнгэг зөөлөн гэтэл уулаадаа болоод одоо хайлаас чингэлтэй рүү ч юм уу баян ошуу за энэ цайзах гээд мөн амгалан тийшгээ хатуу усны судлууд байгаа. За түүнээс гадна баг гүний хотгууд 2013 оны судалгаагаар бол баг гүний хотгууд харьцангуй нэлээд байсан. За түүнээс гадна бас усны чанарын шаардлага хангахгүй ус цэвүүдийг харьцангуйгаар татан одоо хаагаад усуугийн хотогттой холбогдсон төвлөрсөн ус мөн зөөврийн усанд холбогдсон энэ байдал бол одоо Улаанбаатар хотын дүүргүүдэд харагдаж байна. Тийм учраас одоо сонгон яархан дүүрэг дээр аваад үзэхэд 32 хороотой байхад 32 хорооны 12 хороо нь бол за 6 хороо нь болохоор зэрэг гэр юу байшин хороолоод тэгээд 6 хороо нь болохоор усуугийн хотогт бүрэн холбогдсон. За дахиад 6 хороо нь бол хагас холбогдчихсан байгаа. Тэгэхээр одоо нэг 10-аад хорооны цөөхөн хэдэг одоо 37 40-од хутгал одоо хүн амандаа хэрглэж ийн гэсэн үг. Тэгээд энэ судалгааны үр дүнд бид нэр ямар элементүүд агуулмж нь өндөртэй түүнийг одоо яаж сайжруулж ашиглаж болох вэ? За байгалийн үндсэн найрлагаас гадна одоо юу гэдэг хүний үйл ажиллагаатай холбоотой одоо хөрсний бохирдолтой холбоотойгоор бохирдол ямар төвшөнд үүссэн байна. Түүнийг тэгвэл яаж сайжруулж болох вэ гэдэг талын зөвлөмж боловсруулахаар ажиллаж байна л да. За түүнээс гадна ер нь бол одоо бүсчлээд аваад үзэх юм бол манай Монгол орны зүүн бүсэд бол харьцангуй одоо ус нь өөрөө хатуулагтай түүнээс гадна төмрийн перитийн орттой тэгээд төмрийн агуулмж өндөртэй байдаг хоёр элементтэй төмөр өндөртэй. За говийн бүс рүүгээ болоод ирэхээр зэрэг за эрдэслэг өндөр ер нь хангаан бүстэйгээ харьцуулахад үндсэн найрлага нь болохоор гидр карбонатын он зөнхөлдөг байсан бол хангаараа говь руугаа болоод ирэхээр зэрэг холоор сульфатын он дамгаалаад гараад ирдэг. За түүнээс болоод эрдэсжилтийн хэмжээ нэмэгддэг. За эрдэсжилт хатуулагын хэмжээ нэмэгдэхээс гадна бас бичил элементүүдийн агуулмж ялангуяа селен зарим тохиолдолд хүнслийн агуулмж бас харьцангуй нэлээд илэрх хандлагатай байгаа. За түүнээс гадна одоо уул уурхайтай холбоотойгоор газар дорх усны чанар найрлага бас өөрчлөгдөх тохиолдол байгаа. Үнийг бол одоо хүрээлэн дээр хэрэгжиж байгаа хэд хэдэн төслүүдийн хүрээнд бас цааш наривчлалт нь судалж байгаа юм байна. За
Ер нь одоо зохицуулах зөвлөлийн хувьд бодлого талаас зайлшгүй одоо усны чанар, аюулгүй байдлын баталгааг хангахын тулд тодорхой зохицуултууд хийх шаардлага үүсэж байна гэж үзэж байна уу? Тухайлбал нэгдсэн одоо үнэлэлт, дүгнэлт хийх гэдэг юм уу? Судалгааны ажил хийх боломж гарц байх уу? За бид бас олон чиглэлээр судалгааны төсөл боловсруулад бас хэрэгжүүлэх боломж нөхцлүүдийг хайж байна. Ялангуяа сумдуудын төвшөнд сумын одоо суурин газруудын үндэсний усанд ашиглагдаж байгаа худгийн ашиглалт нэлээд тааруухан. Тэндээс одоо өөрөөр хэлбэл хүн болгон дуртай саваараа ус авдаг ч юм уу, малаа услаад ингээд бас үндэсний усанд ашиглаад явж байгаа. Харуул хамгаалтын асуудлыг бол нэлээд боловсронгуй болгох. За дээрэс нь сум бүрт ашиглаж байгаа үндэсний усны худалгийн одоо их наривчилсан шинжилгээ судалгааг хийж тус бүрд нь үнэлэлт дүгнэлт өгөх шаардлага бол байгаа. Бид энэ талаар аймагуудын төвшөнд одоо аймаг тус бүрээр нь бас нэг судалгааны ажил хийх төсөл боловсруулад түүнийг хэрэгжүүлэх ямар арга зам байна гэдээ бид бол бас хайж байна. Энэний үр дүнд бас одоо хүн амдаа шаардлага хангасан үндэсний усыг хэрэглэх үүний үр дүнд одоо хүний эрүүл мэнд улам бүр сайжрах, за насжилт, уртсах энэ төргээд олон арга механизмууд байна. За бид ер нь одоо хүнс тэжээлгээд үзэх юм бол үндэсний ус манай эрүүл мэндийн салбарын ярьж байгаа. Энэ 30-аас 40% нь одоо өөрөөр хэлбэл хүнсний хэрэглээний 30-аас 40% нь үндэсний уснаас одоо усны чанараас шалтгаалдаг гэж. Тийм учраас бид бол чанартай манай одоо зохицуулах зөвлөлийн гол одоо өөрийн зорилго бол чанартай усаар хүртээмжтэй хангах сум суурин газрыг хүн амыг одоо гэдэг л ийм асуудал дэвшүүлэн тавьж байна. За хөдөө сум суурин газар гэлтгүү Улаанбаатар хотод ус угийн удирдах газрын шугам сүлжээнд холбогдоогүй маш олон орон сууцны хорооллууд, айл өрхүүд 640-од худаг байгаа хаа тийм ээ. Одоо өөрөөр хэлбэл бид худаг гэж яриа сурцсан нөгөө ус түгээх байрууд шүү дээ. Түүний ер нь 3.1 нь сүлжээнд холбогдоод 3.2 нь бол сүлжээнд 400 гаруй худаг, сүлжээнд огт холбогдоогүй. Нэг үгээр хэлэх юм бол одоо зөөврийн машинаар одоо ус авчиж хийгээд тэгээд тэр нь бол одоо бас зөөврөөр хүн амыг хангаж байна гэдэг бол энэ бас л одоо эрсдэлтэй одоо усан хангамжийн нэг хэлбэр л дээ. Тийм учраас энийг ухаалаг худаг болгох энэ төргээд бас бодож санаж байгаа зүйлүүд бол олон бий. За үүнийг манай төсөл хэрэгжүүлэгч нар маань Америкийн мянганы сорилын корпорацийн компакт гэрээнд бол энэ асуудлаар нэлээд зүйл тусгагдсан. За манай тухайлбал одоо усны чанарын баталгааг хангах чиглэлээр технологийн дэвшил гарч байгаа эхлэл байна. Ер нь бол дэлхийн улс орнууд манай байгууллага Азийн усны холбоо, за олон улсын усны холбоо, дэлхийн усны чанарын холбоо гэдэг олон байгууллагын гишүүн байгууллага. За бид эднэрээс бол байнга заавар зөвлөгөө, за мөн эрдэм шинжилгээний хурлын материалууд, технологиудыг бидэнд бол байнга ирүүлдэг. За энээс харах юм бол бас үндэсний усны чанарыг сайжруулах боломж маш их байгаа. За бид Сингапур улсыг ярих их дуртай жишээндээ. Тэгэхээр Сингапур улс бол одоо Малайзаас усаа худалдаж авдаг. Өөрт нь үндэсний усны шаардлага хангасан усны их усүр огт байхгүй. Тэгээд тэд бол гадаадаас усаа импортлох одоо хэмжээг аль болох багасгах, хамаарлаа бууруулахын тулд олон талын арга хэмжээ олон жил авч хэрэгжүүлж байна л да. Саяхан бид бас энэ Сингапурын усны түүх, хураангуй түүх номыг орчуулж бас мэргэжлийн байгууллагуудаа хөргүүлсэн. Энэ дээрээс аваад үзэх юм бол далайн усыг цэвэршүүлээд дараа нь эрдэсжүүлээд ингээд унтны усандаа хэрэгжилж байна. За дараагийн нэг хөвгүсүр нь бол борооны усыг хоримтлуулж агаад мөн цэвэршүүлээд дараа нь эрдэсжүүлээд унтны усандаа ашиглаж байна. За хэрэгжилсэн усаа цэвэршүүлээд дахиад одоо унтны усандаа ашиглаж байна. Ингээд одоо үндсэндээ гадаадаас судалдаж авж байгаа нэг хэсгийг ингээд 4 их усүртэй болсон байх жишээтэй. За бид бол их одоо нөхөгддөггүй гүний усыг их хэмжээгээр ашигладаг. Монгол улс ер нь 80 орчим хувь нь бол гүний ус ашиглаж байгаа. Энэ нь бол байгаль орчинд бас нэлээд одоо их муу нөлөөтэй. Нөхөн сэргээгддэггүй маш олон жил болдог. Энэ одоо ган, хуурайшилт, бороо хор энэ төр орохгүй байх явдал бол бас гүний усыг их хэмжээгээр ашиглаж байгаатай холбоотой юм шиг байгаа. Сая манайхан одоо Герман улсад явж бас туршлага судлаад ирсэн. Тэнд бол дандаа гадаргын усыг хоримтлуулж агаад тэгээд одоо цэвэршүүлээд эргүүлээд
унданд ашиглаж байна. Гүний ус руугаа бол огт ханддаггүй Солонгос улс байна. Мөн одоо гүний ус руу хандахыг бол их болгоомжилдог. Тийм учраас их хэмжээний хөрөнгө оруулалтыг хийж энэ усны маш том байгууламжуудыг бол барьж байгуулдаг. Ийм хуримтлалыг одоо бий болох боломж нөөц байна уу? Хамгийн гол нь бодлого ямар зохицуултаас илүү хамаарах вэ? Бид Монгол улсад бол ийм боломж бол бас байна. Энэ одоо урсж байгаа жижигхэн гол горихуудын усыг хүртэл одоо хуримтлуулж агаад тэгээ гол горих бол цаашаа үргэлжлээд явна. Тодорхой төвшөнд усны нөөцтэй болоод за түүндээ бас бороо цасны усыг, үерийн усыг хуримтлуулж агаад эргүүлээд цэвэршүүлээд ашиглах юм бол их үр дүнтэй, өөрөөр хэлбэл гүний одоо тэр нөхөгддөггүй усыг одоо бас ашиглахыг бууруулах ийм шаардлага бол бидэнд маш их байгаа. Тэгээ ийм боломж бий, энд чиглэлээр бас бид судалгаа хийж байна. Нэг талаасаа, нөгөө талаасаа бол энэ бороо цасны усыг одоо тодорхой хэмжээгээр хөндлүүлж ядаж ундны усанд ашиглахгүй маа гэхэд техникийн одоо шаардлагад техникийн зориултаар ашиглах, өөрөөр хэлбэл цахилгаан станцуудын хөргүүр одоо усан хөргүүртэй шүү дээ. Тэгээд тэнд их хэмжээний ус зарцуулдаг, түүнд ашиглах энэ төр бол боломж маш их байгаа. Энэ талаар манай мянганы сорилын компакт гэрээнд бол зарим зүйлүүд бол тусгагдсан байгаа. Тухайлбал одоо мянганы сорилтын корпорацийн Монголд үзүүлэх тусламжийн тодорхой хэсэг нь ер нь усны аюулгүй байдал, чанарын баталгааг хангахад чиглэх үү? За ер нь бол энэ мянганы сорилын сангаас үзүүлж байгаа энэ компакт гэрээ бол 2015 оноос эхэлж яригдсан. За энэ 2018 онд шийдэгдээд 2019 оны 1 сарын 31-нд Монгол улсын улсын их хурлаар энэ компакт МҮОНР-аа батлагдсан байгаа. За яг энэ төслийн хүрээнд бол 3 том бүтээн байгуулалтын ажил хийгдэнэ. Ерөөсөө энэ төслийн бослогоо тусламжийн хэмжээ бол 350 сая доллар байна. Тэгэхээр энэ 350 сая долларыг ерөөсөө усны салбарт оруулна. Тэр тусмаа Улаанбаатар хотын ус хангамжийг сайжруулах, нэмэгдүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ төслийн хүрээнд нэг том ажил нь бол одоо түрүү доктортой хөгжлийн зорилтыг ярьсан тийм ээ. Яг тэрэн дээр 2030 он гэхэд бид нэр баталгаад ундны усаар хангагдах уу гэдэг. За яг энэний бас нэг хариулт нь бол одоо энэ мянганы сорилын сангаас хэрэгжүүлэх байгаа энэ төслийн хүрээнд жилдээ 50 сая метр куб цэвэр усыг олборлж одоо Улаанбаатар хотын хэрэгцээнд нийлүүлэх шинэ их үүсвэрийг одоо био комбинат, шугам фабрикийн орчинд байгуулахаар ингээд одоо наривчлсан зурагслалын ажил нь хийгдэж байгаа. За энэ их үүсвэртэй зэрэгцээд бас Монгол улсад анх удаага одоо цэвэр усны цэвэрлэх байгууламж гэдэг маш том юм орчин үеийн цэвэрлэх байгууламж орж ирнэ. Та бүхэн бас гайхаж байгаа бох энэ гүнийхээ усыг аваад бас яагаад цэвэрлэх гээд байна гэдэг. Тэгэхээр энэ нөгөө доод их үүсвэр буюу одоо баруун их үүсвэр маань өөрөө нөгөө туулгалын бохирдол маш өндөр байгаа. Бохирдох эрсдэлтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ эрсдлээс урьдчилан сэргийлээд тийм орчин үеийн шинэ технологи бүхий цэвэрлэх байгууламжийг бас тэнд барьж байгаа. За хоёр дахь том төслийн хүрээнд бол цэвэрлэх байгууламжаас гарч байгаа усыг цэвэршүүлээд илүү нарийн технологиор цэвэршүүлээд дулааны захилгаан станцуудад өгөх. Тэгэхээр өнөөдөр бол дулааны захилгаан станцууд маань нэг 60-аас 70 мянган метр куб усыг өдөртөө гүний усыг хэрэглэж идэг. Одоо бидний нөгөө ундандаа хэрэглэх ёстой гүний усын маань техникийн хэрэгцээнд хэрэгжилж байгаа. Тэгэхээр энэ усыг энэ цэвэрлэх байгууламжаас гарч байгаа усыг дахин цэвэршүүлээд ашиглах гэсэн энэ том төсөл бас энэ хүрээнд хэрэгжиж байна. За 3 дахь том төсөл бол түрүүн бас яригдсан доктортой байдлыг хангах, хөрөнгө оруулалтын доктортой байдлыг хангах, за хууль эрхзүйн шинжилтийг бас энэ хүрээнд хийх. За энэ бол бас яг манай Монголын засгийн газрын хүлээж байгаа бас үүрэгт байгаа. Одоо энэ хөрөнгө оруулалтын үр ашгийг доктортой байлгах, хууль эрхзүйн орчноос сайжруулах гэсэн ийм ажлууд хийгдэнэ. За боловсролын доктороос сонсон. Ер нь одоо усны энэ чанар аюулгүй байдлын баталгааг хангахын тулд хамгийн гол нь цаашдаа ямар хамгийн оновчтой зөв алхам байж болно гэж үзэж байна? За ер нь бол усны чиглэлээр бас үйл ажиллагаа явуулаад одоо олон байгууллага бол ус гэдэг маань өөрөө олон салбарын олон байгууллагатай оролцоотойгоор явагддаг. Тэгэхээр энэ дээр бол олон төсөл хөтөлбөр хэрэгжихээс гадна хууль эрхцэн маш олон бичиг баримтууд байдаг л да. Тэгэхэд энэтэй холбоотойгоор судалгаа төслүүдээсээ гадна
хамтарч байгаа байгууллагуудын хоорондын салбар хоорондын уялдаа холбоо их сайн байх хэрэгтэй нэгдүгээр. Хоёрдугаар бас усны байгууллагуудыг бас толгойлдог одоо нэг ус үндэсний хороо гэдэг байсан. За тэр байгууллага маань одоо бас статусын хувьд арай өөрчлөгдсөн байгаа. Тэгэхээр энэ дээр бол устай холбоотой энэ олон судалгаа, шинжилгээ, үйл ажиллагаануудын нэгдсэн одоо мэдээллийн төв сүлжээ байх, хоорондын уялдаа холбоо байх гэдэг нь болохоор өөрөө тэр төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэх, тодорхой хэмжээнд бас хөрөнгө оруулалтуудыг үр ашигтай зарцуулахад илүү үр дүнтэй болов гэж бодож байгаа. Мэдээж судалгаа усны чанартай холбоотойгоор аль болох дэвшилтэй шинэ технологиудыг нэвтрүүлэх, шинэ судалгаа одоо үйл ажиллагааг илүү их дэмжих тал руугаа байх нь бол засгийн газрын хувьд бол бас зайлшгүй шаардлагатай байна л гэж үзэж байгаа зөвлөж байна. За бас төлөөлөл сонсъё. Усны чанар аюулгүй байдлын баталгааг хангах чиглэлээр олон одоо юунд илүү анхаарах ёстой? Ер нь бол энэ усны чанарыг сайжруулах тал дээр бол өмнө нь ч гэсэн нэг манай оронд бас огт юм хийгдэхгүй биш, хийгдэж байгаа. Усны чанарыг сайжруулах гадна дотны олон бас тоног төхөөрөмжөд орж ирээд ингээд чанарыг сайжруулад гээд яваад байгаа л да. Тэгэхдээ яг усны тухайн оруулж ирж байгаа усны маань тоног технологи нь одоо ямар шийдэлтэй вэ? Тухайн ус маань өөрөө ямар чанар найрлагатай вэ гэд одоо өмнө говийн нэг сум тавьсан төхөөрөмж одоо дорнуудад тавих боломжгүй. Ягаад гэвэл усныхын чанар нь өөр. Тэгэхээр эхлээд Батсуур дарга хэлдгээр чанарын судалгааг мэдээж чанарын судалгаа бол бүх сумд хийгдсэн байгаа. Тэгэхдээ энэ бол одоо хуучирсан 10-20 жилийн өмнөх дүнгууд. Тэгэхээр одоо бүр нийт Монгол орныхаа нийт сум суурин газруудыг хамарсан одоо шинээр чанарын судалгааг шинжилж гаргаад тэгээд тэр чанар найрлагадаа тохирсон технологийн сонголтыг хийж усны чанарыг сайжруулах гэдэг юм яригдана. Тэрнээс одоогийн байдлаар нэг хувь хүний бизнес болсон, нэг тендер зарлалаа, одоо чанарын шаардлага хангахгүй бүх сумуудад төхөөрөмж тавина гээл. Тэгэл нөгөө сумынхаа нэрийг зоож байгаа оптоор нэг төхөөрөмж оруулж ирэл магадгүй хятадаас ч юм уу тий орж ирэл ингээл тавьчихдаг. Тэгээд тавиулж байгаа хүмүүс нь чинь нэг ямар болчиход байгаа мэд тавьж байгаа хүн чинь ямар чанар найрлагдаг, ямар болгочод байгаа нь мэдгүй нэг ийм дутагдал байгаад байгаа юм. Тэгэхээр энийг арилгахын тулд одоо энэ хамтын ажиллагаагаа бас өргөжүүлээд судалгаа шинжилгээнийхээ байгууллагыг түшиглээд энэ бас хяналт тавьдаг энэ арга хэмжээ механизмуудаа сайжруулад ямар ч байсан хүний эрүүл мэндийг хамгаалах үүднээс зүгээр нэг бизнесийн нүдээр биш яг бодиттой ажил зохиож яг тохирсон технологийн сонголтыг хийж яах юм бол манай бас усны чанар яхаа алдчихсан тийм болохоо эдсэн чим харьцангуй гайгүй. Тэгэхдээ ямар нэгэн байдлаар байгалийнхаа ч гэсэн байдлаараа хүний үйл ажиллагаанаас ч үүсэлтэйгээр бохирдол болоод ямар нэгэн элементүүдийн агуулмж өндөр стандартын шаардлага хангахгүй ус зүгүүд харьцангуй их байгаа учраас энийг бол одоо бодиттой ажил зохиох нь зөвөө. Тэгээд энэ тал дээр одоо хяналт тавих нь зөвөө л гэж ингэж бодож байгаа. За тэнд гараа ирсэн үү? Өөр санд байна. За миний хувьд өөрийнхөө амьдардаг хотхондоо оршин суугчдын төлөөлөл болж сонгуульт ажил хийдэг сөөхийн дарга хүн байна. За зайсангийн зүүн талд байрладаг хотхон байгаа. Тэгээд усны чанартай холбоотой сүүлийн үед бол нэлээ оршин суугчдаас гомдол ирдэг. Тэрийг одоо бид нар гүний удгийн их усүртэй барилга, орон сууц. Тэгээ үүнээс болоод одоо оршин суугчид хохирох, эрүүл мэндээр хохирох асуудлууд зөндөө гардаг. Энэ нь болохоор нэг ашиглалтай холбоотой гэж бид нар бол ойлгоод усны зөвлөлд бол ханддаг. Усны зөвлөл маань тодорхой одоо үүрэг даалгаврыг конторуудад өгдөг. Ашиглалт хариуцсан конторууд бол арга хэмжээ авдаг. Үүрэг даалгавар өгөөд ирдэг. Усцыг одоо тусгай зөвшөөрлийнхаа нөхцөл шаардлагынхаа хүрээнд аж ахуй харилцааныхаа дүрмийн хүрээнд хүлээсэн үүргээ конторууд хүлээдэггүй, биелүүлдэггүй. Ус гүний удгийг одоо улирал болгоомоос сар болгон шинжилгээнд өгдөггүй, түүний үр дүнгийг харж ээж усны сав бохирдсон байна уу гэдэг талаасаа ашиглалт талаасаа ерөөсө манай дээр ажилладаг контор бол хариуцлагагүй ажилладаг. Яг энэ талаар ингээд усны зөвлөлд хандаад хариуцлага тооцож өгөөч, цааш усыг чанаржуулах талаар ямар арга хэмжээ авах уу гэдэг асуудлыг тавихаар усны зөвлөл бол үүрэг даалгавар өгдөг. Тухайн конторын тусгай зөвшөөрлийг одоо цуцлах эрхзүйн зохицуулт нь байдгүй юм байна.
Бид бол одоо 18 оны 7 сараас л хойш нилээд явлаа. Мэргэжлийн хяналтын байгууллагад ханддаг. Мэргэжлийн хяналтын байгууллага бол хайхардгүй. За судалж байгаа. Саяхан KFC-гийн одоо бохирдолтой холбоотой ч гэсэн асуудал дээр тэрийг одоо далимдуулж очиж нийслэлийн мэргэжлийн хяналтад очиж хүсэлтээ тавьсан, дүүргийн мэргэжлийн хяналтад хүсэлтээ тавьсан. Тэгээ энэ мэтчлэн одоо иргэд тохироод байхад хариуцсан одоо төрийн байгууллага, төрийн хяналт шалгалтыг одоо хэрэгжүүлэх үүрэгтэй мэргэжлийн хяналт ажиллахгүй, ашиглалтын өдөр тутмын ашиглалтыг хариуцж байгаа контор бас ажилддаг. Тэгээ энэнийг одоо хяналтын тэр хариуцлагын механизмыг л бас энэ одоо хууль эрхзүйн хүрээнд одоо илүү тусгаж өгөх ёстой болов уу гэж бодоод байна. Энэ цаашдаа ус өөрөө чанартай байх одоо үндэс суурь нь л гэж ойлгоод. Тэгэхээр энэ талаар л бас хэлье гэж бодож байна. Тухайлбал энэ хяналтын тогтолцоог заашгүй одоо эргэж авах зүйцэх боломж байна. Тэгэхээр ер нь Монгол улсад нэг зохицуулах одоо агентлаг байгууллага зохицуулах статустай ажилдаг манай эрчим хүчний зохицуулах хороо, за харилцаа холбооны зохицуулах хороо, санхүүгийн зохицуулах хороо гэдэг тэгээ дээрээс нь манайх байгаа. Тэгээ энэ зохицуулах байгууллагууд бол бүгдээрээ одоо тохируулагч статустай, өөрөөр хэлбэл хяналтын байцаагч нартай. Тэгээд тэр хүрээндээ одоо албан шаардлага өгөх, за шаардлага гарвал одоо тусгай зөвшөөрлөд суцлах гэх мэтчлэн хяналтын үйл ажиллагааг боловсронгуй болгох шаардлага бол байгаа. Тэгээ манай хуулинд бас энэ мэргэжлийн хяналтын байцаагчтайгаар үйл ажиллагаа явуулах энэ төр нь эрхзүйн зохицуулалт жоохон дутмаг тусгагдсан учраас энийг шийдвэрлэх зайлшгүй шаардлага бол бидэнд тулгараад байгаа. Сая одоо Говьалтай аймагт бас одоо суманд худагт хүүхэд эндсэн. Тэгээд аймгийн цагдаагийн газар сая өчигдөр надад бичиг ирүүлж байна л да. Мэргэжлийн хяналтын байгууллагт хандаад ерөөсөө дүгнэлт гаргаж өгөхгүй байна. Танай зохицуулах байгууллага одоо тай учраас та нар тэр мэргэжлийнхаа байгууллагыг манайх бол худгийн одоо усны мэргэжлийн байгууллага биш. Тийм учраас зохицуулах зөвлөлөөр энэ одоо дүгнэлтээ гаргуулаа гэдэг ингээд тэгээд тийм тайлбартай цагдаагийн даргын бичиг одоо өчигдөр миний ширээн дээр ирсэн. Тийм учраас зүгээр ер нь бол улсын байцаагчтайгаар байцаагчийн эрхтэйгээр үйл ажиллагаа явуулах юм бол нэг талаасаа хэрэглэгчид, за нөгөө талаасаа манай мэргэжлийн байгууллагуудын маань үйл ажиллагаа бас боловсронгуй болох ийм боломж бол бидэнд бүрдэх юм аа. Ер нь бол одоо байцаагчдын эрх мэдлийг хэд одоо хязгаарлалт гэдэг юм бол гэдэг юм уу, дутж гин гэсэн үг үү? Аль эсвэл нөгөө талдаа бас хууль зөрчигчдэд хүлээлгэх хариуцлагаас бол байна. Зүгээр ер нь бол улсын байцаагчид одоо сая тэр хороололд үүссэн нөхцөл байдал дээр бодтоор ярьж байна. Тэгэхээр манай мэргэжлийн хяналтын байцаагч нар бол одоо манай яг цэвэрлэх байгууламжийн төвшөнд гэдэг юм уу, улс суугийн байгууллагын төвшөнд бол мэргэжлийн хүн үндсэндээ байхгүй. Зүгээр ганц нэг байцаагчийн ажлын байраар одоо ажлын байрны тодорхойлолтод оруулаад шийдээд явсан байдаг. Тэгээд бид ч гэсэн одоо шаардлага гарахаар Сүхбаатар аймагч гэсэн одоо улс цэвэршүүлэх үйлдвэр нь ажиллахгүй мэргэжлийн дүгнэлт гаргаж өгөөч гэсэн. Тэгээд эндээс бол одоо явах мэргэжлийн хүн байхгүй, та нар өөрсдөө шийдвэрлээ гэж сууж явах жишээтэй. Тийм учраас ер нь бол байцаагчийн одоо мэргэжлийн байцаагчийн юу бол дутмаг байх юм. Бидэнд дутагдaltaй байгаа юм шиг. Тэгээд зохицуулах зөвлөлийн хувьд бол одоо тусгай зөвшөөрөл олгосон байгууллагынхаа хүрээнд энэ байгууллагуудынхаа үйл ажиллагааг зохицуулахын тулд бол одоо байцаагчийн шаардлага бол бидэнд тулгарч байгаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ парламентын хэлэлцүүлгийн нэвтрүүлгийг үргэлжилж байна. За энэ удаагийн нэвтрүүлгээр хүн амын ус хангамжийн одоо бодлого зохицуулалт, хууль эрх зүйн орчин, тулгамдсан асуудлууд, гарц шийдэлтэй холбогдох асуудлаараа нийгмийн холбогдох төлөөллүүдийн байр суурийг хүргэж байна. За одоо дэлхийн хүн амын усны хэрэглээ болон за Монголын хүн амын усан хангамжтай холбогдох зарим мэдээллийг товч бичлэгээр хүргэе. За дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжлэх болно. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2011 онд гаргасан гарын авалгад тусгаснаар насанд хүрсэн хүн хоногт 2 литр ус уух шаардлагатай. Харин өрхийн 1 гишүүнд оногдох ундны улууд ахуйн усны хэмжээ 20-с 30 литр байхаар тогтоосон байна. 2025 он гэхэд дэлхийн хүн ам нийтдээ 8.1 тэрбумд хүрэх төлөвтэй. Тухайн үед хоол хүнсний асуудлаас гадна цэвэр усны хэрэглээ 14% нэмэгдэх хандлагатай гэж судлаачид үзэж байгаа юм.
Харин дэлхийн усны 2.5% нь цэнгэг ус төдийгүй ихэнх нь мөнх цас, мөс хэлбэрээр тогтно. Дөнгөж тэг 125% нь ашиглагдах боломжтой юм. Нийт усны нөөцийн 97%-ийг далайн давстай ус, 1.6%-ийг өндөр уулсын цас мөс, 1%-ийг гүний цэвэр ус эзэлж байна. Монгол орны хувьд ашиглах боломжтой усны нөөцийг 34.6 км3 гэж эрдэмтэд тооцож байгаа юм. Тухайн нөөцийн 70%-ийг гадаргын ус, 30%-ийг нь газрын доорх ус эзэлж байна. Одоогоор нийслэлийн захын хорооллын нутаг дэвсгэрт аж ахуйн нэгж байгууллагын 1000 гаруй өрмийн худаг, айл өрхийн 100 орчим энгийн гар худаг ашиглагдаж байна. Нийтдээ 70,000 гаруй хүн ундны болоод ахуйн хэрэглээний усаар хангагдж байна. Мэргэжлийн байгууллагуудын судалгаанаас үзэх юм бол нийт хүн амын 53% нь ус түгээх байр, хамгаалагдсан худаг болон зөөврийн ус ашиглаж байгаа юм. Ус түгээх байраар үйлчлүүлдэг гэр хорооллын нэг хүнд өдөртөө 8-аас 12 литр ус ноогдож байна. Энэ бол хоол хүнснээс бусад хэрэгцээг бүрэн хангадаггүй амьдралын чанар доогуур байх үндсэн шалтгаан болж байгааг судлаачид тодорхойлож байна. Тэгэхээр цаашид ер нь одоо энэ хүн амын ундны усны их үүсвэрүүдийн тоог нэмэгдүүлэх, за түгээх сүлжээний бас найдвартай байдлыг зайлшгүй одоо хангах боломж байна уу? За ус түгээх сүлжээ гэдэг ингээд аваад үзэх юм бол энэ сая одоо зайсангаас зүүн талд байгаа хороол ярьсан тийм. Тэнд бол манай ус суугийн удирдах газрын цэвэр усны шугам сүлжээ очоогүй байна. Улаанбаатар хотод ус суугийн удирдах газрын мэдэлд байгаа 500 гаруй километр цэвэр усны шугам байгаа юм. 500 гаруй. Зүгээр мянганы сорилын компакт гэрээнд бол бас энэ шугам сүлжээг өргөдөхөөр зарим хөрөнгө оруулалтууд туссан байгаа бах тийм ээ. Тэгэхээр энэ чиглэлээр нэлээ өргөдөхлийн ажил хийгдэн. Ер нь бол их хэмжээний хөрөнгө оруулалтууд бол шаардлагатай байгаа. Ягаад гэвэл шинээр баригдаж байгаа орон сууцны хорооллууд, нэлээ олон хорооллууд бол зүгээр нэг ганц гүний худаг гаргаад тэгээд одоо усан хангамжгээд холбоод орхицсан байх жишээтэй. Энэ нь бол нэгдүгээрт ариутгал халдваргүйжилт хийгддэггүй. Хоёрдугаарт одоо өнгөрсөн 100 намрын борооны үеэр бол нэлээд олон худагуудыг үер аваа явчихсан. Тэгэхээр тэр хороолол үндсэндээ одоо усан хангамж нь бол тасалдлаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт найдвартай хангамж огт байгаагүй байна л гэсэн үг. Тийм учраас инженерийн шугам сүлжээг бол өргөдгөх, хөрөнгө оруулалтын хэмжээгээр хийх шаардлагатай. Ер нь Монгол улс чинь цэвэр усны шугам сүлжээ хөдөөгийн аймагуудыг энэ төр оруулаад үзэх юм бол 3500 гаруй километр шугам сүлжээ байгаа энэ цэвэр усны шугам сүлжээ. Гэтэл өнөөдөр бол ихэнх сумдад бас шугам сүлжээ бол огт байхгүй шүү дээ. Тийм учраас шугам сүлжээний одоо хэдэн хувь нь ялт одоо зайлшгүй стандартын шаардлага хангах төвшөнд байна гэж үзэж болох уу? Ер нь шинжил жил болгон хийгддэггүй, аль эсвэл одоо хөрөнгө санхүүгээд бусад олон талын шалтгаанаас хамаарат бас бодиттой ажил ахиц хязгаарлагдсан байна. Аймгийн төвүүд Улаанбаатар хотод бол одоо шугамын засвар шинжилт бол тодорхой хэмжээгээр хийж байгаа. Гэхдээ энэ нь нөгөө хуучирсан шугам сүлжээгээ бүгдийг солих шаардлагын төвшөнд хүрэхгүй маш бага хөрөнгө оруулалт хийгдэж байна. За Улаанбаатар хотын шугам сүлжээний бол үндсэндээ нэг 70 гаруй хувь нь бол хуучирч муудсан, дайлшгүй шинчлэх шаардлагатай байгаа. Зүгээр дэлхийн чиг хандлагыг аваад үзэх юм бол энэ томоохон шугам сүлжээнүүдийг бол тоторлох, бааландах, дахиж одоо засвар огт хийх шаардлагагүй ийм шин техник, технологи бол их хэмжээгээр гарсан. Тэгээд бидэнд бол нэг үгээр хэлэх юм бол эдийн засгийн хомсдол интерес шалтгаалаад хөрөнгө оруулалт таарахын байна. Тэгээ манай ус сувгийн байгууллагууд маань бол өөрсдөө нөгөө өртгөөр одоо усны үн гэж манай хэрэглэгчид яриа сурчсан. Энэ бол одоо усыг тэр карантаар нь байнга одоо гоожж байх тийм төвшөнд хүрэхийн тулд үйлчилгээ үзүүлж байгаа манай байгууллагуудын маань зардал юм байгаа шүү дээ. Тэгээд энэ байгууллагууд маань хөрөнгө оруулалт хийж энэ эзэмшилдээ байгаа тоног төхөөрөмжүүдэд шинчлэх, шугам сүлжээгээ засч сайжруулах, өргөдгөх ийм хөрөнгө оруулалт хийх боломж бол маш хомс байгаа. 90-ад оны эхнээс харин одоо Азийн хөгжлийн банк энэ төр баруун аймагуудын нийтийн аж ахуйг сайжруулах төсөл гэж хэрэгжүүлээд за одоо бараг бүх аймагуудад хүрч ажиллаж тодорхой хэмжээгээр нийтийн аж ахуйн байгууллагуудыг бол шугам сүлжээг өргөдгсөн, гэр хороолол руу бас нэг цэвэр усны шугам сүлжээ тавьсан гэх мэтчлэн нэлээд хөрөнгө оруулалт хийсэн. За энэ
хийсэн хөрөнгө оруулалтууд бол урт хугацааны зээл байсан. Энэ зээлийг одоо болтол бас төлж чадаагүй. За аж ахуйн байгууллага өөрөө бол улс орны компани бол өөрөө төлөх ямар ч боломжгүй. Тэгэхээр энэ бол Монгол улсын засгийн газрын өөргээд засгийн газар бол анхааралтай аваад тодорхой хэмжээгээр одоо энэ өрийг төлөөд явж байгаа л да. Хэдийн хэмжээний өр байна гэсэн үг? За манай тодорхой тоо байна. За хамгийн сүүлийн өрөөр чинь хичнээн тэрбум яригдж байгаа үү те? 204 тэрбум төгрөгийн өр манай улс орны одоо аймагуудын улс орны байгууллагууд, Улаанбаатар хотын улс орны байгууллагуудын одоо дансан дээр байж байгаа гадаадын хөрөнгө оруулалтаар хийгдсэн одоо хөрөнгө оруулалтын өр төлбөр 200 гаруй тэрбум төгрөг болсон юм байна. Тийм учраас манай улс орны байгууллагууд манай бол эдийн засгийн чадах нэлээд одоо сул таархан байгаа. Цалингийнх нь хувьд аваад үзэх юм бол одоо нийгэм хамгаалалт хөдөлмөрийн яамнаас энэ онд гаргасан цалингийн дундч чинь сая 1 сая 26 мянга гэж гаргаад байлгүй тий. Гэтэ сая 126 мянга гэж байна. Гэтэл манай улс орны байгууллагуудын ажиллагчдын дундад цалин бол дөнгөж 820 мянган төгрөг гэж бид тооцож гаргасан. Тэгэхээр цалингийн дунд ч гэсэн бага байна. Тэгээд манай хэрэглэгчид маань, иргэд маань энэ улс орны байгууллагууд одоо усны үн яагаад одоо бас тодорхой хэмжээгээр нэмэгдээд байна вэ гэдгийг зөв талаас нь ойлгож байгаа хаа гэж би бодож байна. За нөгөө талаасаа эрчим хүчний зардал, эрчим хүч маш их хэрэгэлдэг. Манай энэ шугам сүлжээнүүд ус олборлохдоо ч гэсэн гүний усыг дандаа одоо том хүчин чадлын ноцоос мотор ашиглаж саналууга төвлөрүүлдэг, эргэж одоо түгээдэг. Тийм учраас саяхан одоо эрчим хүчний үн бас нэмэгдчихлээ шүү дээ. Тийм учраас бидэнд бол зайлшгүй одоо энэ зардал манай улс орны байгууллагуудын маань зардал үнэхээр одоо нэмэгдээд байгаамаа. Одоо бараа бүтээгдэхүүний үн, мөнгөний ханшны уналт интерес шалтгаалаад тэгэхээр бид бол одоо бас айл өрхүүд маань, иргэд хөдөлмөрчд маань орлого багатай байгааг бид бүрэн дүүрэн ойлгож байгаа. Бид бол хэрэглэгчийн төлөө байгууллага. Гэхдээ одоо энэ усаа одоо айл өрхтөө хөргөхгүй зогсоочих юм бол түүнээс илүү их одоо хор холбогдолтой. Тэгэхээр бид бол энэ улс орныхаа байгууллагуудыг ямар ч гэсэн зардлынх нь дийлэнх хувийг одоо ус түгээж байгаа энэ өртгөөрөө олж авах боломжийг бүрдүүлж өгөх ёстой. Мянганы сорилтын корпорацийнхан бол бидэнтэй байнга хамтарч ажиллаж байгаа. Тэгээ бидэнд ойлгуулж ярьж байгаа зүйл бол маш хэмжээний хөрөнгө оруулалт одоо хийгдэж байна. Тийм учраас та нар бол тарифын зохицуултыг одоо урьдчилан тооцож судалж байнга хийж өгөх шаардлагатай гэж. Энэ 350 сая доллароос гадна Монгол улсын засгийн газар үүрэг хүлээгээд 112 сая доллар төсвөөс одоо татвар төлөгчдийн мөнгийг гаргаж нийлүүлээд үндсэндээ 462 сая доллараар энэ одоо саяын ярьдаг бүтээн байгуулалтууд ойрын 5 жил хийгдэж, иж бүрэн хийгдэх юм байна. Тэгэхээр энэ бол бас их хэмжээний хөрөнгө оруулалт аа. За мянганы сорилтын корпорацийн хувьд бол одоо тухайн тусламж хөрөнгө оруулалтын хэдэн хувь нь ер нь техникийн шинжилгээ гэдэг юм уу, инженерийн шугам сүлжээний шинжилд зарцуулна гэсэн хандлагатай. За ер нь бол энэ нийт буцлагын тусламжийн 80 орчим хувь нь бол яг энэ юун дээр ус хангамжийн их усүрийг шинээр байгуулах, за тэр усыг дахин боловсруулж дулааны станцуудад ашиглах гэсэн энэ техникийн төсөл дээр явагдах юм байна. Тэгэхээр зүгээр 2013 онд улсын их хурлаар батлагдсан Улаанбаатар хотыг хөгжүүлэх 2030 он хүртэлх хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө байдаг. Энэ мастер төлөвлөгөөнд бол яг хотын хөгжил маань бас энэ баруун тишээгээ эрчимтэй хөгжинэ. Тэгэхээр одоо баруун аргалант, за дээр нь эмээлт, тэгээд био сонгон шувуу гэдэг одоо маш олон шинэ суурьчдын бүсүүд нэлээд хөгжин гэсэн ийм төлөвлөгөө байдаг. Тэгэхээр яг энэ төслийн хүрээнд хийгдэх тэр баруун их усүрийн унтны усны их усүр гэдэг маань энэ бүх юуг бас хангах болцоотойгоор ингэж төлөвлөгдөж байгаа. За бас төлөвлөлөө сонсъё. Энэ технологи, инженерийн шугам сүлжээний шинжилтэй холбоотой асуудал зайлшгүй авч үзэх бас бодиттой бэрхшээл мөн үү? За тэнд байна. За дараа нь сонсъё. За судлаач. За
За бидний хувьд ч гэсэн бас энэ гүний удаг одоо саяхан нэг гүний удаг маань бохирдоод энэ талаар хаанул дүүргийн мэрэгжлийн ялалтад хандсан үнэхээр бохирдолтой байсан. Тэгээ мэрэгжлийн ялалтын байгууллага бол үнэхээр хойрог хандсан. За нөгөө худаг маань одоо юу гэдэг оршин суугчдын өмч биш нэг эзний нэг барилга барьсан компани өмч болж таарад тухайн одоо гүний удагаас оршин суугчдад түгээсэн усны төлбөрийг улсад тушаадгүй өөрсдөө авдаг одоо нэг тим дүр зураг гарсан. Тэнд бол контор орон сууц нийтийн аж ахуйн одоо үйлчлэгийг ашиглалт үйлчлэгийг хариуцж байгаа контор маань усыг чанаржуулах, цэвэршүүлэх тий одоо хүн амыг эрүүл одоо цэвэр усаар хангах энэ үүргээ биелүүлдэггүй. Одоо жишээлбэл энэ дээр ямар ч нэгэн санаачлаг гаргадаггүй. Үндсэн хуулиар олгогдсон одоо бид нар ч эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхээ эдэлж чадахгүй эрүүл мэндээр охироод яваад. Тийм учраас одоо зайсан чиглэлийн үнэхээр хөрсний бохирдолтой холбоотой байдаг юм уу? Одоо өнгөрсөн оны их орсон хур борооноос хөрсний ус дээшлээд тэр өндөр дээр байгаа барилга байгууламжийн маань одоо гүний худаг нь зэгэл саарл өнгөтэй гарч ирэх одоо ийм жишээ энэ үед бол одоо контор одоо ямар нэгэн арга хэмжээ авдаггүй. Тэгээд энэ дээр одоо тоног төхөөрөмж нэмж тавих, чанаржуулах тал дээр ерөөс арга хэмжээ авдаг. Тэгэхээр одоо хотын төвд мөртлөнгөө бид бол гүний удаг ашигладаг. Гүний удаг нь өөр хүний өмч байдаг. Дээрээс нь тэр худгийн чанартай холбоотой ямар ч арга хэмжээ авдаггүй. Тэгэл оршин суугч тохирол үлддэг. Одоо өнөөдрийн хүртэл огсоор л байж байгаа. За зохицуулах зүйлийн үн тарифын албаны дарга гэрэлчлэн. За энэ дээр нэг зүйлийг хэлхийг хүсэж байна. За хот маань өргөжинд хэлж идэг. Гэтэл хөрөнгө оруулалтын тутамг байдлаас болж байгаа нэг талаас нөгөө талаас энэ шугам шүлжээг цаг тухайд нь төлөвлөлтийн дагуу одоо хийж чадаагүйгээс яадгүй гэхээр нэг хүн ингээд газар аваад шинэ байшин барьдаг. Гэтэл нөгөө байшин маань төвлөрсөн сүлжээнд холбогдох боломжгүй, ойр үед холбогдохгүй те. Үүнээс үүдээд бол хэрэглэгч тохирч эхэлдэг. За энэ хохирлын нэг хэлбэр нь болохоор нөгөө үн тарифтай холбоотой болоод эхэлдэг. Өөрөөр хэлбэл хэрэглэгчдийн кармаа руу ордог. За ингээд энэ хэрэглэгч маань одоо илүү өндөр үн төлөх юм уу те. Чанарын шаардлага хангахгүй үйлчилгээнд илүү үн төлөх гэсэн иймэрхүү байдлууд үүсдэг. Ийм учраас энэ хот төлөвлөлтийг хөрөнгө оруулалттай зайшгүй уйж те энэ шугам шүлжээг шинчлэх, за шугам шүлжээг өргөжүүлэх ийм зайшгүй шаардлага тулгарч байдаг. За ашиглалтын байгууллагуудын хувьд нэг тулгардаг юм нь юу гэдэг юм бэ гэхээр нэгэнтээ тариф маань өртгөө одоо бүрэн нөхөж чаддгүй учраас одоо тэр байгууламжийг барьсан компани барилгыг хүлээж аваад хэрэглэгчдэд үйлчилгээ үзүүлэх шаардлага тулгардаг. Тэгээ энэ дээр одоо ямар зөрчил үүсдэггүй гэхээр мэдээж хэрэглэгч маань энийг одоо барьсан компани гэхээсээ илүү тэр ашиглалтын компани буруу гэж ойлгоод идэг. Гэтэл энэ нь угаасаа тэр шугам шүлжээг одоо шаардлагын дагуу, стандартын дагуу хийхгүй байгаа ийм үйл ажиллагаанаас бас болох явдал байдаг. Гараад идэв. Ер нь одоо цаашдаа бодлогын хувьд зайлшгүй одоо энэ техникийн шинжил, за шугам шүлжээний шинжилттэй холбоотой асуудлаар ямар төрөөс тодорхой дэмжлэг зайлшгүй шаардлагатай гэсэн үг вэ? Тэгэхээр манай Улаанбаатар хотын улс уугийн удирдах газар гэдэг бол өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын захиргааны дэргэдэх мэрэгжлийн байгууллага. За зүгээр манайх бол яг хав зохицуулах чиг үүргийнхээ хүрээнд тусгай зөвшөөрөл олгодог. Үн одоо тарифыг баталж мөрдүүлдэг. Зүгээр Улаанбаатар хот цаашдаа энэ хотынхон ерөнхий төлөвлөгөө, хотынхон өргөтгөл, за энэ олон шинээр баригдсан орон сууцныхаа хорооллуудыг найдвартай инженерийн шугам сүлжээгээр хангаж өгч байж сая одоо хэрэглэгчдэд өөрөөр хэлбэл тэр хүн ямар нэгэн хэмжээгээр айх аюулгүй стандартын шаардлага хангасан үйлчилгээ төрөөс авах эрх нь бүрэн хэрэгжих учиртай. Тэгэхээр ихэнх шинээр баригдсан хорооллууд ялангуяа тэр зайсан чиглэлийн хорооллууд бол бүгд инженерийн шугам сүлжээ байхгүй байгаа шүү дээ. Тэгээд айл өрхөд маань зөөврийн ус ууж эхэлдэг. За зөөврийн савлсан ус маань бас л одоо саяхан одоо миний таньдаг тэр зайсангийн хорооллод байгаа нэг айлын гэр бүлийн нөхдүүд ярьж ирсэн. Өвдсөн бүтэн жил ус зөөгөө дуусан.
гарантаас нь цэвэр ус гоождөггүй. Тэгээд өвдсөн, тэгээ үзүүлсэн чинь харин одоо эрдэсийн дутагдлалд орсон байна. Тэгээд одоо эмч нар энэ төр яриад үгээд та нар ямар ус хэрэглээд байгаа юм бэ гэдэг ингэсэн. Зөөсөн савлсан ус хэрэгэлсэн. За савлсан усны манайхан ярих бах тийм ээ. Савлсан усны бас тодорхой хэсэг нь эрдэжүүлээгүй ч гэдэг юм уу. Тийм чанарын шаардлага хангахгүй ус байх шиг байна. Тийм учраас ер нь бол хотыг төлөвлөхдөө за тэр ялангуяа орон сууцны хорооллуудыг барьж байгуулахдаа инженерийн шугам сүлжээ, техникийн нөхцлүүдийг бодолцох хэрэгтэй. За бохирын шугам сүлжээч холбогдоогүй байгаа шүү дээ. Зарим хорооллууд одоо цэвэрлэх байгууламж байхгүй, бохирын шугам сүлжээг шийдээгүй. Аль эсвэл зарим нь бол одоо зүгээр газарт шингэх байдлаар зарим нэг хаус энтер бол тиймэрхүү байдлаар хаусын хорооллын энтрийг бол тиймэрхүү байдлаар шийдтсэн. Тэгэхээр манай зохицуулах зөвлөлийн хувьд бол энэ хорооллыг барьж байгуулах тэр барилгын ажил эрхлэх зөвшөөрөл энтер олгоход огт оролцдоггүй. Ашиглалтанд хүлээж авахд нь бид бас оролцдоггүй. За орон сууцны манай тусгай зөвшөөрөлтэй орон сууцны конторууд маань бол хөрөнгө оруулагч байгууллага огт биш шүү. Тийм учраас ямар нэгэн хөрөнгө гаргаж тэнд байгаа усны их усүрийг шинчлэх, сайжруулах тийм хөрөнгө оруулалт хийх бол боломжгүй байгууллага. Зүгээр одоо ус сувгийн шугам сүлжээнд холбогдсон байгууллага бол тэр ус сувгийн дамжуулсан усыг бөөний үнээр ус сувгаар аваад за өөрийн тухайн хорооллын шугам сүлжээгээр дамжуулаад түгээгээд тэгээд тэднэрээс зардлаа одоо үн тарифын батлагдсан үн тарифын дагуу одоо зардлаа олж авах бол ийм л одоо үйлчилгээний бид мэднэ. Дэх нь үед одоо орон сууцны конторууд 1 2 дугаар контор гэл ингээд хариуцж байсан шүү дээ. Энэ мэрэгжлийн байгууллагууд байгаа юм. Тэгэхээр хөрөнгө оруулалттай холбоотой угаасаа анханасаа одоо төлөвлөлт нь дутуу төлөвлөгдсөн өгөөл ирээдүйд шугам сүлжээнд холбогдно гэд яригадад явж байгаа хорооллууд бол бас маш олон байгаа. Тэгэхээр энийг жоохон түрэгдэх хотын захиргаа маань энэ чиглэл дээр нэлээд анхаарч ажиллах байхаа гэж бодож байна. Бид бол барилга хот байгуулалтын яамны удирдлага, хотын удирдлагуудтай нэг энэ асуудлаар Улаанбаатар хотын инженерийн шугам сүлжээ, за ялангуяа усан хангамж, энэ хариуцах татварга, өөрөөр хэлбэл цэвэрлэх байгууламжийн ашиглалтын асуудлаар бид бас нэг ер нь уулзалт, ярилцлага, зөвлөгөө хий гэж бид төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ дээр нэлээд яригдах баха. За тэнд дөрөвсөн. За тэр савлсан усны чанарын талаар бацуур дарах хөндлөө. Тэгээд энэ дээр Улаанбаатар хотод бол нэг 50 гаруй одоо савлсан ус байдаг. 50 гаруй нэрийн гэх юм уу, компани гэх юм уу. Тэрний за 90 гаруй хувь нь бол одоо эрдэсийг шүүчихсэн ус байдаг. Цөөхөн нэг 5 6хан одоо гүний удгийг одоо эрдэс ус гэдэг ангиллын ус буюу байгалийн усны үндсэн найрлагаар нь байгаа. Тэгэхээр ямар учиртай юм гэхээр ер нь бол сүүлийн үед бол ялангуяа шугам сүлжээний усыг эрдэсийн шүүгээд ингээд савлж байгаа ийм технологи бол ерөөсөө савлсан усны үйлдвэрүүдийн нийтлэг технологи болчихсон. Тэгээд энийг хяндаг мэрэгжлийн байгууллага мэрэгжлийн ялтын газар тэгээд ням бактери байхгүй болно ингээд дүгнждэг юм шиг гэж ойлгосон. Бидний зүгээр шинжилгээний үүднээс нь авч үзэх юм бол хүний бие тийм эрдэсгүй усыг уугаад байх юм бол эрдэсийн дутагдлалд орно. Түүнээс гадна бас энэ тэр мембран фильтрээр энэ эрдэсийг ингээд шүүж авахд усны pH буюу хүчлэг шүлтлэг чанарын өөрчлөлт ороод ус маань хүчилдэг болчдөг. Тэгэхээр хүчлэлийг тэгээ эрдэсгүй усыг хүн байнга тогтмол уух юм бол хүний бие организм бол одоо тодорхой нэгэн өвчлөл үүсэх их үүсвэр нь тавигдаад ирж байгаа гэсэн үг. Тийм учраас ер нь одоо савлсан усыг огт хэрэгжилж болохгүй гэсэн үг үү? Аль эсвэл тодорхой стандартын шаардлага хангасан хэсгийн шалгах одоо мэдэх ёстой юм аа. Тийм ер нь бол яг савлсан усны яг чиглэлээр бол бас харьцангуй нэлээд хэдэн удаан ажилласан л доо. Тэгэд ингээд бид нэр бүр ингээд нэлийн асуудлыг хөндөө дээрээд ингээд тавиад ирэхээр юу яах юм бэ? Хүний бизнес танддаг болчдөг юм байна. Тэгээд за тэгвэл болио тэгвэл стандарт дээр нь дахиж яригээд тэгээд та нар бол одоо усныхын найрлагыг одоо шошгон дээрээ заавал тавьж явах ёстой. Хоёрдугаарт нь одоо ийм эрдэсгүй ус авах нь уу, эрдэслэг ус авах нь уу гэдгийг тухайн хэрэглэгчийн одоо сонголт байг гээд ингээд стандарт дээр нь 2 шатлал хийж өгсөн. За түүнээс гадна бас энэ савлсан усыг
бас л хяндаг байх хэрэгтэй. Яг мэрэгжлийн үүднээс энэ ямар эрдэс нь ямар элемент нь хүний бие организм шаардлагатай байдаг юм бэ? Бид нэр зөвхөн мэрэгжлийн үүднээс хэлэхдээ юу гэж хэлдэг вэхээр яг тийм хүний бие Улаанбаатар хот тэртээ дөрөв эрдэс багтаа усыг ингээд хотын шугам сүлжээгээр явуулж яхад дээрэс нь ямар эрдэсээр баяжуулж одоо буторжуулдаг ч юм уу тодорхой нэгэн кальцжуулдаг ч юм уу тийм баяжуулж хэрэглэх юм бол хүний бие организм шаардлагатай. Тийм учраас тийм технологиг сонгооч гэсэн л асуулт тавьж байгаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хүн амын ус хангамжийн бодлого, хууль эрх зүйн орчин зохицуулалттай холбогдох асуудлаар зарим төлөөллийн байр суурийг хүргэлээ. За хэлэлцүүлэгт хот суурины ус хангамж ариутгах татваргын ашиглалт үйлчилгээг зохицуулах зөвлөл, за шинжлэх ухааны академи, ус сувгийн удирдах газар, за мөн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, за Монголын мянганы сорилтын сан, за эрдэмтэд, судлаачид, аж ахуйн нэгж хэрэглэгчдийн төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ олон нийтийн телевизийн 600-ийн студиэс шууд дамжуулан хүргэлээ.